Бид бүхэнд хийж буй зүйлс маань ерөөсөө л яаж ч хийжсэн бүтгээ болсон. Түүнээсээ бол шантраа тохиолдлууд бишүүл тарж байсан байх. Харин тэр үедээ зүгээр л шоо шиг юу ч бодолгүй энэ бүхнээс нисэж яваад өгмөр санагдахгүй байдаг да. Тэгвэл тэр үедээ энэхүү нэрнээсээ хүртэл богинохон гэж хэлэх тоглоомыг тоглож үзээрэй гэж зөвлөмөр байна. 2019 онд Канадын инди тоглоом зохион бүтээгч Адам Робинсон өөрөөр Адам Грю гэх залуу 2-3 найзуудаараа туслуулан энэхүү тоглоомоо бүтээж байжээ. Independent video game богиноор бол инди тоглоом гэж яадаг жанрыг хэлээд байна гэвэл бусад томоохон хөрөнгө оруулалтаар бусдаг тоглоомуудаас ялгаатай хөө хүн эсвэл хэдхэн хүний бүрэлдэхүүнтэй баг хамт олонны гаргаж буй тоглоомыг ийхүү нэрлээд байгаа юм. Инди тоглоомууд ихэвчлэн өмнө байгаагүй шинэлэг инновац гарган бүтээгддгээрээ AAA тоглоомуудаас онцгорч байдаг. Одоо харин тоглоом руугаа буцаад оръё. Геймплейн хувьд чи өөрийн өдөрж буй антропоморфизмжуулсан шууг өдөрдөн гүүж, өсөрч, сэлж, бас тэнгэр төвж чаддаг. Грек хэлний антропо буюу хүн, морфо буюу хувирах гэсэн үгнээс үүдэлтэй антропоморфизм монголоор хүншүүлэх үзэл гэсэн утгатай. Тоглоомын маань гол зорилго нь сүлжээтэй газар очиж утсаараа ярих бөгөөд сүлжээ барьдаг ганцхан газар нь уулын хамгийн өндөр зэг дээр байдаг. Уулын оргилд хүрэхийн тулд чамд алтан үднүүд хэрэгтэй. Энэ алтан үднүүд гээд байгаа юм яг яаж хэрэг болох вэ гэвэл чамд их цан руу авирахад эсвэл далавчаа дэвж үсрэгэд ашиглагдана. Чи ингээл төгсгөлийн спойлдод хайчихлаа штэ. Ямар сони юм бэ гэж магадгүй. Гэхдээ үгүй. Энэ тоглоомын төгсгөл нь биш, тоглох үйл явц нь хамгийн чухал болохоор үүнийг нэг сүртэй спойл гэж бодохгүй байна. Ингээл замдаа тарсан хүмүүстэйгээ танилцаж тэднээс янз бүрийн хүсэлтүүд аван түүнийг нь биелүүлж өгөх байдлаар тоглоомоо нүүрнэ. Жишээ дурдвал тоглоом эхэлж байгаа чамаас 15 ширхэг далайн хисаа цуглуулж өгөхийг хүснэ. Бас нэг мэлхийний хүрзийг нь тоглоом хүрзээр наймалцж болно гэх мэт. Мэдээж иймэрхүү хүсэлтүүдийн хажуугаар нь сонирхолтой мини геймүүд бас байдаг. Мэдээж хэрэг ихэнх зүйлс нь бусад хүмүүстэй наймалцах байдаг болохоор зоосоос цуглуулах байх уу? Арлаар хаасаагүй зоос болон авдрагнууд хөвтөж байдаг болохоор чи тэндээс бараг л саятан болж гарч ирэх боломжтой. Арал нь их том болохоор үргэлжийн гүүгээд байвал хэцүү. Тиймээс тоглоом нь арлын хоёр талыг холбосон товч зам хийж өгсөн байдаг. Үүнийг нээхийн тулд чамд хоёр талыг нь хааж тавьсан чулууг жотогоор эвдэх шаардлагатай байдаг учраас тоглоом анх эхлүүлэхдээ л мэддэг байсан ч шууд товчлоод явчихна гэж саналдаггүй. Тоглоом маань дуу хөгжмийн хувьд тоглоомд их зөгцсөн, сэргэлэн цоглог айтаа бас дөрүүд нь хоорондоо ярилцлагын оронд болох гэмээр хөгжилтэй явнууд гарагдан цаанаал нэг чимэг болж өгсөн. Бас арлын аль хэсэгт явж байгаагаас шалтгаалаад арын хөгжим нөртөл өөр болдог байгаа. Над чиг тоглоомн дээр гоё хөгжимтэй байх юм бол их сонирхдаг хүмүүс тандаж хэлэхэд нийт 30 гаруй минутын оригинал 8 дуутай бөгөөд эдрийгэр ремикс хийсэн олон хувилбаруудтай юм байна лээ. Харин visual графикийн тал дээр алдаа маань энгийн модельүүд ашиглаж хэрэг pixelated болохоо хүртэл өөрөө сонгож болдог нь илүү aesthetic уур амьсгал нэмж өгсөн. Бас өнгөнийхөө зохицлыг тэрээр Канада улсынхаа намрын тухай фото зургуудаас шууд санаа авч бүтээсэн байна. Жирийн pixelated зурагтай мөртлөө ганц харахад намрын байгалийн талаар сэтгэл шууд толгойд бууж байсан. Үүнээс нь харах юм бол Адам хэрэг сэтгэлээ шингээд бүтээснийг мэдэрч болно. Түүхийнх нь хувьд гэвэл Клэр гих шууг өдөрдөн амралтаараа Hawk Peak хэмээх цэцэрлэг төрөлөнд наац мэй дээрээ чи ирдэг. Их газраас зайдуу арал дээр байдаг учраас утасны сүлжээ ерөөсөө ордоггүй. Харин нагцсан түүнд уулын оргил дээр зөвхөн сүлжээ ордог гэж хэлнэ. Клэр өмнө нь ерөөсөө уулан давирч үзэж байгаагүй ч утсаар заавал ярих ёстой байсан болохоор явхаар шийддэг. Үүнээс цааш ерөнхийдөө тоглогч удирдаад явдаг учраас эсвэл уулын оргил руу шууд явах гэдэг шаардлагагүй. Замдаа таарсан хүмүүстэйгээ танилцаж, туслах нэгэнд нь тусалж, туслуулах нэгнээрээ туслуулад арлыг хүснээрээ судлаад яваад иж болдог. Арлын зарим нэг газар гарахын тулд олон үе шаардлагатай учраас түүнийг хайх ирэлт бас гарна. Уулын оргил дээр хүрэхэд шаарддаг үднүүдийн тоон багадаа 7 ширхэг гэж тоглоом дээрээ сануулдаг болохоор чи шууд төсөөлөн спидрон хийгээд явчих чадахгүй. Худалдаачнаас харин 2 үдэл аваад дуусчихдаг. Өөр зөндөө байсан ч нэг хүн ирээд бүгдийг аваад явсан гэж худалдаач өөрөө хэлдэг. Тиймээс уулын дээш өгсөд явж байхад өндөр ихц газар нь нөгөө банд авсан үнэ хит дахин нуглаа зараа сууж байдаг.
Яагаад ингэж хүмүүсийг шулаад байгаа юм бэ гэж асуудал надад төлөх ёстой сургалтын төлбөр байгаа. Одоо авсан үднүүдээ нуул зараад ч цаана мөнгө тутна. Амьдрал юм да гэж хэлдэг. Тэгээд дээшээ гарч итэл хэсэг газраас нь ахуулаад цастаа хүүтэн болоод эхэлнэ. Халуун гал аль эсвэл халуун аршаа хаасайгүй байгаа. Тэнд очиж өөрийгөө дулаацуулж аюулгүй яваарай гэж цасны баваа чамд сануулдаг. Үүнээс цааш олон саадбартаа таарсан ч эцэст нь нэгэн моргил дээр нь ирч чаддаг. Эрхэмсэг бөгөөд агуу сайхан энэ үзмжийг өөрийн биеэр мэдрээгүй ч сэтгэл оюундаа бол мэдэрч чадсан нь надад үнэхээр гайхалтай мэдрэмж төрүүлж байсан. Хамгийн сайхан үзмж бол саад бэрхшээлийг даван гарсны дараах үзмж. Хичнээн хэцүү төвчиж чадахгүй байсан ч тэсээд туулаад гараарай гэдэг сургамжийг Адамын тоглоомоор дамжуулж өгөхийг хүссэн байх. Эцэст нь тоглогчдын маань хийсэн зүйлсийг гэлээр наац медиа товчхон ярьж сануулаад амждаг нь яг л хуучны дурсамжаа хэн нэгэнд ярьж өгч байгаа юм шиг сэтгэл төрүүлж их хөөрхөн санагдсан. За тэгэхээр та нарын цаг хугацаа бол хамгийн их үн цэнтэй зүйл болохоор түүнийгээ зориулж миний энэхүү бичлэгийг үздэг үнэхээр их баярлалаа илэрхийлмээр байна. Дараагийн бичлэгээр ахин уулзцаая. Баяртай. Бай.